Би гэр бүлтэй үүнийг хүсдэг гар зураг зохион бичлэг шүлгийн уралдааныг Монголынхаа бүх хүмүүсийн дунд зарлаж байна. Энэ уралдаанд Монголын бүх хот, дүүрэг, аймаг, сум багийн 5-18 насны хүүхдүүд оролцож болно. Уралдааны сорилго нь гэр бүлийн хүчирхийллийг бууруулах, зөрчлийг арилгахад хүүхдийн дуу хоолойг сонсох, мөн хүүхдэд хүсэл мөрөдлөө чөлөөтэй илэрхийлэх боломжийг олгох юм. Бага насныхан зориулсан зургийн уралдаан, дунд насныхны зохион бичлэгийн уралдаан, ахлах насны хүүхдүүдийн дунд шүлгийн уралдааны зохион байгуулж 1-2-3 тусгай байруудад шалгуулах болно. Уралдаанд оролцох материалаа 4 сарын 22-нд хүртэл хот дүүрэг аймаг сумынхаа гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн хилцээний ах эгч нартаа өгөрөө. Уралдааны эцсийн шалгуулалт 2017 оны 4 сарын 26-наас 4 сарын 30-ны хооронд Улаанбаатарт зохион байгуулагдана. Хүүхэд багчууд та бүхэн өөрсдийн тухай хоолойг томчуудад төрөхийн тулд би гэр бүлтэй үүнийг л хүсдэг уралдаанд амжилттай оролцоорой. Хүүхдүүдээ та нарт амжилт хүсье.